Таны зөв шударга болон хүсэл тань царай ба нүднээс тань гэрэлтэх болно. Та их эзний ажлын талаар сэтгэл тань хөдөлж тэр нь харагдах болно. Та түүний дагалдагчаар хаач 24 цагийн турш байх болно. Итгэдэг зүйлийнхээ талаар ярих тань таны нэг хэсэг байх болно. Намайг Батцарагт идэг сүмийн гишүүн болоод 7 жил гарсан болж байна. Нэг жоохон хүнд юм барьчихсан, тортой юм барьсан. Тэгээд бид хоёр хоёлаа ярилцаад тэгээд тэр их чи туслая гэж шийдээ. Тэгээд очиод тэгээд бид хоёр тань тусалж болох уу гэж түүнээс асуусан. Тэгээд энэ ихчтэй шууд сүмийн сургаалын талаар ярьж эхэлсэн. Тэгээд бид нэр Иесвэстийн хожимын гигантуудын сүмийн гишүүдээ. Тэгээд манай сургаалд манай сүмд одоо хүмүүс туслахыг одоо хүмүүст одоо сайхан сэтгэлээр хандахыг заадаг. Тэгээд тийм болохоор бид хоёр танд яг ингэж туслахаар шийдээ таныг гэрчиг рүү өгсөн юм аа. Та хэрвээ боломжтой бол та манай сүмийн цуглаан дээр очиж үзээрэй гэж нэг чиг ураад нэг цаасан дээр сүмийнхаа хаягийг бичээд тэгээд өөрсдийнхөө нэрийг бичээд энэ нэг чиг өгсөн. Тэгээд хамгийн гайхалтай нь яг тэрний дараагийн бүтэнсэ өдөр энэ нэгч маань гэр бүлтэйгээ буюу энэ нэгч маань охинтойгоо амьдардаг. Тэгээд хоёулаа сүм дээр ирсэн. Амьдрал бол дээшилсэн. Тэгээд охин бит хоёр бол би айгу бие муутайсэн. Тэгээд би маань эрүүл саруул болоод тэгээд манай дандаа нээлдэр сестрүүд дандаа гэрээ үйлчлэл хийдэг шүү дээ. Манай сүмийнхэн бүгдээрээ үйлчлэл хийдэг. Жил болгоно л үйлчлэл хийдэг. Маш талгарч байдаг. Их эзэн өөрийн үнэнч дагалдагч нартаа итгэдэг юм. Тэрээр бэлтгэгдсэн хүмүүсийг бэлтгэгдсэн хүмүүс рүү илгээдэг. Сэргээгдсэн сургаалын талаар үргэлж мөн чөлөөтэй ярьдаг хүмүүс үүний үн цэнийг ухаардаг юм. Тэд энэ агуу адислын тухай байнга боддог. Энэ тэдний хүлээн авсан дурсамжийн бэлэг бөгөөд бусдыг ч хүлээн аваасай гэсэн хүсэл юм. Жилийн өмнө бид Ховдын багшийн дэд сургуульд манай нэг ангид хамт сурч байсан. Манай гэр бүлийн хүн цэнгэл бид хоёртой нэг ангид сурч байсан ган тулга маань бидэнтэй уулзаад өөрөө энэ Иесус Христийн хожимын гигантнуудын сүмд гэр бүлээрээ явдаг. Ингээ мөнгө өглийг цэнгэл хоёр маань манай сүмд анх удаа сонирхчээр ирээд тэгээ ээлдрүүдээс хичээл авснараа манай сүмийн гишүүн болсонд би үнэхээр баярлаж байна. Гэр бүл улам бүрөө нэг улам бүрөө сайн мэдэрч тэгээ ад жаргалаар дүүрэн байгаа. Тэгээд маш тайван тэгээд нэгэндээ маш их тусалдаг. Тэгээд мөн бид нэр сүм торснороо бидний хичээл сурлага ажиллаа аав ээжийн минь ажилд их томоохон амжилтууд их гарцгаасан. Тэгээд энэнд маш их баяртай байгаа. Сургаалын хуваалцсанаар надад ямар ажлууд ирсэн бэ гэхлээр мэдээж би яг гэр бүлтэйгээс сургаалын хуваалцч чадсан. За гэр бүлтэйгээ сургаалын хуваалцч чадсанаар мэдээж гэр бүл маань илүү бат бөх болж чадсан. Бид нар зүгээр л бие бинийгаа ойлгодог тийм болж чадсан мэдээж бид нар бүгдээр яг нэг зорилготой болсон гэсэн үг шүү дээ. Бидний зорилго болохоор мэдээж бурхантай буцаад яг хамт амьдрах. Тэгээд энэ дэлхий дээр бид нар ад жаргалтай амьдрах хэрэгтэй. За тийм болохоор мэдээж эдгээр зүйлсүүд яг захаасаа аваад бид нарт амьдрал дээр мэн яг хэрэгжижсэнийг би харж байна. Тэг үнэхээр яг бид нарт маш том ажлууд ирсэн. Би зүгээр л энэ сургаалын хуваалцсанаараа би илүү их гайхалтай найз нөхөдтэй болсон. Найз нартайгаа би илүү их ойр дотн байж чаддаг. Мэдээж яг сургаалыг бусад хүмүүстэй хуваалцах нь мэдээж маш чухал. Би тэр мэдээж хэрвээ яг бид нарыг сургаалыг сонсч чадахгүй бол мэдээж бид нарыг тэнгэрлэгцтэйгээ буцаж очиж амьдрч чадахгүй. Тэгээд бас энэ амьдрал дээр яг бид нар мэдээж ард жаргалтай амьдрах
амьдрах жоохон хэцүү. За тийм болохоор бид нар яг бусад хүмүүстэй сургаалыг маш сайн хуваалцах хэрэгтэй. Их эзнэр бэлтгэгдсэн хүмүүстэй та уулзах болно. Өөрсдийнхөө урд нь тохиолдож байсан туршлагаас илүү зүйлийг мэдэрч бас хэлж байгаагаа мэдэх болно. Тэгээд цаг нь ирэхэд та Тэнгэрлэг эцэгтэйгээ илүү орхон болж байгаагаа мэдрэх болно. Мөн та түүний итгэлтэй гэрч нартай амладаг ариусгал мөн өршөөлийг мэдрэх болно. Та түүний танаас асуусан зүйлийг хийсэн гэсэн сайшаалыг мэдрэх болно. Яагад гэвэл тэр танд хайртай бөгөөд танд итгэдэг юм. Би ийм сайхан цаг хугацаанд амьдарч байгаадаа талархаж байна. Та болон би ургамжлагдсан Тэнгэрлэг эцгийн хайртай хүүхдүүд гэдгээ мэддэхтэй талархалтай байна. Эцэг мөн хүү бошголагч Йозеф Смит дээр ирсэн. Санварын түлхүүрүүд сэргээгдсэн. Хамгийн эцсийн агуу цугларалт эхэлсэн. Би Иесус бол Христ хэмээн гэрчилж байна. Тэр таны болон миний аврагч бөгөөд таны уулзах бүх хүмүүсийн аврагч юм. Иесус Христийн нэрээр аминь.